Сайн байна уу, захирлаа? Аа, сайн байна уу. Үнэхээр гоё санаа олчлоо. За, юу юм? Маркетингдаа инфлюенсер болон жүжигчдэд асар өндөр төлбөр төлж байгаа. За, энэ бүгдийг ерөөсө бүгдийг байхгүй болгоно. Ямар санаа вэ гэх юм бол компанид өөрсдийн гэсэн инфлюенсертэй болох. За, яаж? Аа, ерөөсөө нэг ийм инфлюенсер гаргаад ирэх юм. Одоо олонний анхааралд байгаа од дуучин инфлюенсер одоо хэн бэ те? Тэр бүгдийг ерөөсөө бүкс бөөрийн хэрүүлээ сөхөж гаргаж ирээл зүгээр буллидэл муулаад өмнөх амьдралыг сөхөөл ерөөсөө тэгж анхаарлаа татах юм. Тэгээ гаргаж ирлээ, араас нь өөрийнх нь нэрийг яаж цэвэрлэх вэ гэхээр шууд хандивт нэгдээ явчих захирлаа. Хүмүүст шууд бүтээгдэхүүнээсээ тарааж өгөөл, байр бэлэглээл, машин бэлэглээл, ард нь өрөвдмөр ая тавиал тэгэл өөрөө уйлал тэгэл од болгоч тийм үү? Нэг урт насгүй санагдаад байх юм. Арай чамд өөр гэгээлэг нэг тиймэрхүү юм байхгүй. Гэгээлэг инфлюенсерийг бол ингэж гаргаж ирж байна. Сошиал дээр бол ерөөсөө ээжтэйгээ, аавтайгаа, эмээтэйгээ, тий, нохойтойгоо, хүүхэдтэйгээ ийм орон зай дутуу байна. За. Өвөөтэйгээ хийдэг инфлюенсер ерөөсөө нэг ч алга. За, бас нэрээ тийм биш үү, тийм ээ? Аа, тэгээ өвөөтэйгээ яг адилхан эдэртэй зунгаарлалдаал ингээл цуг харилцаа эдрийн адилхан байвал явахгүй. Шууд өвөөтэйгээ 13 жагаад шууд өвөөтэйгээ алгадалцаа. Ингээл цогтолцоол шээж явахад нь шууд өмдийн шувтлал пранктаал. Ингээд хийх юм бол анхаарлыг маш хурдан хүрээнд базахаар байна. Энэ өөрийнхөө хүмүүсээс чи нэг инфлюенсер энэ тэр болгоё гэсэн хүн байхгүй нөө? Захирлаа, би ерөөсөө инфлюенсер болъё. За, чи яаж инфлюенсер болох юм? Ийм челленжүүд яваад байна, 30 хоног. Тийм тэр. За, би чи ийм челленж эхлүүлнэ. За. 30 хоног тасралтгүй архидсан гэдэг челленж. Тэгэх юм бол хүмүүс сонирхоод энэ архинд орчиход яах нь өдөр болгон аймар гоё болно. 30 хоногийг хамгийн үнэтэй буудалд өнгөрөөцгөөе. Ингээл шоуны ертөнц байх юм бол хүмүүс аймар хүний мударт намайг үзнэ. Чи одоо юу яриад байгаа юм бэ? Чамд одоо архи уулгаад цалин өгөөл тэгээд чамайг одоо ингээ бөөцөлөө байж байгаа юм уу? За, маркетинг нь яаж юм, бүтээгдэхүүн брэнд таниулалт. Оо, манай гоо сайхны бүтээгдэхүүний маркетинг бол одоо Улаанбаатарын өнцөг булан бүрт буюу айл болгоны хаалганы гадаа, лифтний тааз болон одоо товчны хажуу тал тамгаар одоо тамгалагдсан байгаа. Энэ санаагаа би хаанаас авсан бэ гэхээр нөгөө хаалган дээр өрөмдөн тогтооно гэдэг нөгөө нэг тамгууд байдаг даа. Тэрнээс ерөнхийдөө санаа авсан. Тэр өрөмдөн тогтооно гэдэг бол маш сайн маркетингийн арга байна гэж би бодсон. За, өөр ямар маркетинг явж байна? Хоёр дахь маркетинг нь ийм байна, захирлаа. А завхуудын гадаа нэг өөртөө итгэлтэй залуу хүн та гэдэг нэг voice явдаг нь штэ. Тэр айгүй их хүмүүст их сонсогддог санагдсан. Та энэ voice сонссон уу? Би нэг дуу оруулагч хүнээр уншуулсан байгаа. Та сонслоо. Hey залуу, тийм ээ, чи залуу. Өөртөө итгэлтэй залуу хүн та баталгаанаас салахыг хүсэж байна уу? Тэгвэл манай тосыг хэрэглээд За, нэг иймэрхүү. Энийг болохоор харанхуй шөнө яг үүр шөнийн заагаар өглөө ингээд дээр үед сүү аваарай, сүү аваарай гэдэг байсан шүү дээ, захирлаа. Яг тэр шиг. Яг өглөөдөө дуугаргуул. Яг хэрэгтэй байна гэж би бодсон. Тэгээ хүмүүс хэл ам гарахгүй унтаж яадаг, хүмүүс амарж идэг цагаар ингээд манай брендийг бүр үзэн ядах юм шүү наа чи. Зарчмын хувьд манай бүтээгдэхүүн чинь иргэдэд чиглэх ёстой, тийм биз дээ, захирлаа. Мөн үү? Яг энэ зарчмаараа явах юм бол хүн болгоны сонорт манай бүтээгдэхүүн хүрэх нь тийм үү? Одоо тэгэхээр зарчмын хувьд манай жидийн төсөв биш дээ, захирлаа. Би бодож үзсэн. Voice уншсан хүний төлбөр, жолооч нарын төлбөр, бензин гэж бодоод жилийн маркетингийн төсөв ердөө 825 мянган төгрөг. Ош, чи ч одоо хэдэн он юм бэ? Чи хэдтэй юм? 25 та шүү дээ. Чи тэгээд яагаад ийм хар залуугаар хөгшөрсөн юм бэ юм? Чи одоо залуу хүн байж жоохон залуулаг бай. За, зах махаа буулгана. Ямар сонин өнгийн сорочиг өмссөн юм, бүжгэнд явах гэж байгаа юм шиг. Наа бөгж мөгж чи одоо юу вэ? Мөнгө төгрөг санхүү тэмнэлттэй чи сайн байна. Гэхдээ энэ чинь гоо сайхны брэнд шүү дээ. Бид нар брэнд хөгжүүлж байна. Чи зүгээр дуугаа миний үгэнд ороод байна шүү дээ. Мишель Экспо дээр болдог. 8 дахь жилдээ зохион байгуулж Hilton Bowie гэдэг экспо дээр очиод тэнд чи ерөөсө хамар бүкс мүкс хийдэг тэр эмнэлгийн компаниуд, гоо сайхны том жижиг компаниуд бүгдээрээ очино гэж гоо сайхны салбарын. Тэр экспо дээр очиод хямдралтай худалдаа мудалдаа гэх. Яг зөв, захирлаа. Тэгвэл ерөөсөө ингээ зогсоол дээр нь би спикерээ аваад очиж. Тэгээ сайхан чарлуулаад Тэр нэг малуу ээж хийж. Тэгээ юм болоод чи брэнд муу харагдана шүү дээ. Чи дуугаа миний үгэнд ороодох заа юу. За, ойлголоо. Тэгээ тэнд чинь MFTV гэдэг тэр контент хийдэг хүүхдүүд очиод ингээд цуврал контентыг өргөжлүүлж маркетинг дээр нь ажиллана гэж байна. Маш өргөн хүрээтэй болж байна энэ жил заа юу. За, ойлголоо, захирлаа. За, ажил юу болж байна? Постер зураг мураг даруулна гэдэг чинь тэр юу болсон бэ нэрээ? Аа, даруулсан захирлаа. Энэ энэ захирлаа. За, харъя да. Оо, над чи яасан дажгүй. Энэ хүүхэн захирлаа 50 сая төгрөг болсон. Намайг яагаад ингэж байгааг таалдаа. Ээ, наа чи одоо хий юм бэ? Энэ Тийм од юм уу? Од захирлаа. Хүмүүс Харцаагүй л хүн байна да. Таны үеийнхэн мэдэхгүй хаа. Ерөөсөө хүүхдүүд сайн мэднэ. Пост production захирлаа 25 сая төгрөг болсон. Нийтдээ 75 сая төгрөгийн постер зураг. 75 сая төгрөгөөр одоо ийм ганцхан зураг болж байгаа юм. Энэ уулын ч дажгүй постер байна л да. Яг би нэг 70 мал руу яриулж болно. Яг гоо энэ хүүхэн. Энэ юу ChatGPT вэ ёо? Аа? Чи ингэж ChatGPT энэ тэр ингэж юм хийхээ бололтоо. Юу 75 сая? Уучлаарай, захирлаа. Хаана энэ тэр 75 сая төгрөг? Гадаа зогсоол дээр. Аа? Зогсоол дээр машин авах. Уул нь чи наа тархиа зөв хөгжүүлвэл чиний тархинаас болон гоё гоё санаанууд болно гарахаар л тархи байгаа юм да чиний тархи. Буруу юм дээр ажиллана. Одоо чи нэг зөв ажиллуулад нэг яавал зүгээр вэ? Нэг брэндэнд яавал гоё вэ гэж нэг бод доо. Захирлаа. За. Нөгөө Мишель Экспо дээр болдог Hilton Brewery гэдэг ийм үзэсгэлэн худалдаа болдог байхгүй. Одоо 8 дахь жилдээ болох юм. Наа чи яасан дажгүй экспо тийм. Тэнд MFTV гэдэг юу бас реклам хийж хүмүүс татаж авчрах юм билээ. Тэнд MFTV-ийн ирж бичлэг хийхэд нь урлагийн сургуулиас хэдэн оюутнууд авчираад манай гадаа битүү оочирлуулаад хоорондоо зодолдоол манай бүтээгдэхүүнийг булаацалдаал хүн болгоныг овоор болол яадгийн. Чи одоо битгий юм луйврын шинжтэй юм ярьж л да. Айгүй зөв эхэлж байсан, тэгээ сүүл рүүгээ луйвар болоо явчих юм. За, өнөөдрийн хамтран ажилласан Мишель Экспо дээр жил болгон зохион байгуулагддаг. Энэ жил 8 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа Hilton Brewery юм уу? Hilton Brewery юм уу? За, нэг team экспо болох гэж байна. Тэгээ Мишель Экспогийн одоо цаад талд нэг цохны үйлчилгээн дээр болох юм билээ. Энэ жил маш том зааланд өргөн хүрээтэйгээр болох болно. Манай MFTV ерөөсөө гоо сайхны бүтээгдэхүүн рекламддаггүй, салон рекламддаггүй. Тэгээ тэр манайх руу холбогдоод нөр их гоо сайхны холбогдолтой компани, салонууд яг тэнд очиход хамгийн зөв шүү. Бүгдээрээ очиор одоо бүртгэл нь эхэлсэн, тоо хязгаартай шалгууртууд бол эртхэн яриад холбогдоод захиалгаа өгөөрэй. За, харин үзэгчид маань болохоор 12 сарын 4, 5, 6, 7-ны өдрүүдэд Мишель Экспогийн хойд талын одоо нэг цонхны үйлчилгээний талбай байдаг шүү дээ. Тэнд яваад очиход болох юм байна. Тэгээд та зогсоол санаа зоволтгүй бараг мянга зогсоол байгаа. Бүгд хямдралтай үнээр экспод оролцох болно. Манайхан тийшээ очоорой, баярлалаа, баяртай.